нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч гайхалтай амт гайхамшигтай бэлэгтэй Cadbury тоглоомтой шоколад. Нэвтрүүлгийн ивент итгэгч хаанч хүлээж уух боломжтой Кобоско. Нэвтрүүлгтэй амт байгаа хүүхд багчуудаа Кобоско нэзэн баярлаа. Ингээд бүгдээрээ дараагийн ивент нэзтэйгээ танилцъя. Сайн уу? Сайн. За найзыг маань хин гэдэг вэ? Чингүн. Чингүн хитнээс төвэ. 6. А найз минь нөхөрхөн цовоос өргөлн хүүхд бэ тийм ээ хүүхдүүдээ. За нэцөө. Маань нэц ямар жимсэн дуртай вэ? Гүзээлтгэн. Гүзээлтгэн. Хөөе хэрвээ биш тий чамд ингээд 3 гүзээлтгэн байсан заа юу? Тэгсэн чинь 3 гүзээлтгнээс нь би негийг аваад идчихсэн. Тэгвэл чамд хэдэн гүзээлтгүүлдэх вэ? 2. Тийм ээ 2 гүзээлтгэн. Ястаа мундаг вэ. За найз маань ямар авьяас үзүүлэх гэж байна? Дуу шүлэг ансаг. За найздаа амжилт хүсээд Кобоскогийнхон гарын мэлгийг өгнө. За баяртай нэ зөө. Хүүхдүүдээ багчуудаа зэрэглэн цаваа хөөрхөн авалжтай нэз маань тай зургаа явлаа. Хамтдаа түүний авьяасыг үзцгээе. Бяцхан оролцогч Чингүн маань ирээдүйд цагдаагийн дарга болох хүсэлтэй лээ. Найздаа хүслээ заавал биелүүлээрэй гэж хэлээд авьяасыг нь хамтдаа үзцгээе. Чингүн. Хэдэн настай вэ? 6. За, ямар авьяас дээрсэн бэ? Дуу шүлэг онцлог. За, тэгэхээр 3 найздаа дуугаа дуулж үзүүлээрэй. За. Алтан навч хийслэдэ ани шоу буцлаада 9 сая нэгэн боллоо. Юусан бидний баялаа. Намхан таунлаада намтай цүнхээ үлээдэ эжтэй хүмсүлээ давигаа дагаад итэм сухаа явлаада. Сайхан сагаан байшинтай мянган идгүй. Гайхмаа олон хүүхдүүдтэй сүүгэлдээ багшаадаа өлсөгч болоод гоёод мөнгөн гонгон чигүүтэй гайхмаа. Манай найз хэдийн сургуульд орох вэ? Олцсон. Одоо 1-р анги юм уу? Гоё ээ нөө. Гоё. За найз маань одоо харин шүлгээ гоё юм шарай. За мөг газрын тамхан дээр шүхөртэй хүүхдүүд ихсэн ган сан байлцсан дугуйч тэд тогсноо төсөв банд бом мэдгшиг баялна зүйлийн дисгэстэй айл гээ болж тоглоно. Хазмун дэгийн бэ? Энийг ямар нэртэй шүлэг гэсэн бэ? Мөг. Энэ гоё хөхтэй шүлэг шүү. А нэт мэн нэстэй мундаг авьяас үзүүлж байна. Одоо нэт хаан цагийг таа. Дуун тэнгис сүүлэн газар тий юу вэ? Цүрэ. Тэнгэр дөгөрөх. Биш. Хас. Биш. Аян. Мөн. За, өөрөө зүгэн үү? Байхгүй. За, зөндөө олон авьяас үзүүлсэн найзаа маш их баярлаа. Одоо харин найзаа Азыг урд болондаа уржайн. Азыг урд болондаа давтаа морилаа зудаа. За найзаа, чи анцын урд өдрөө мэдхүү? Мэдэн. Тэгвэл чи үзэгч найзуудаа тайлбарлаадаг гоош тийх үү? Энийг эгүүлээд нөгөө мангийн шилний алиндэн таахан асуулт тавиулдаг. Яг зөв, суман дээр таарсан асуултанд хариулна. Тийм ээ найзуудаа. За, одоо би хурдан эргүүлдэй шүү. Чи бэлэн үү? Бэлэн. За, амжилт хүсье. Шаба хурд эргэж байна. Хин бэ? Мажуух. Тийм ээ, надтай таарчглаа шүү дээ. За. Хөөе, надаа. Хоолоо идчихэд хариг тавга хураах ёстой юу? Хураах ёсгүй юу? Хураах ёстой. Тийм ээ, яг зөв нэ за. Баяр хүргэе. Ястаа мондөг байна. Чаяг тавга баян хураадаг үздэй. Тийм. За, ястаасаа. За, надаа. Одоо хоёул дэгүүл дараач үйлдэл шилжнэ. Хөөе. Энд 1-9 хүртэл тоонууд байгаа. За юу? За. Та болгоны ард бэлэг байгаа. За найз хэдийн тоо сонгохгүй? 3. 3 уу? Аа. За тэгвэл найз нь 3-ыг эргүүлээ. 3-ын доо ой дэн. Хөөх. 3-ын ард Кэтбүри. Тогтоондож эхлэад байна шүү дээ найз. За. Манай за. Баярлаа. Зүгээрээ. Амтхан эдэрээ. За. Түтэ. Манай найз азыг хурд болон
бэлэгтэй байгаа маш амжилттай дуусглаа. Одоо харин найзыгаа тайзан дээр нь иргэн урж байна. Баярлалаа. За давислэг мундаг найздаа бонгон найзын нэвэдэгдчих хаан билгийг ич дээрээ гаргаж ирээ. Бонгон шидэд тайлбар дотор билэг гарч ир. Аби түгхи бон. Харам. Авьяаслаг багчуд нэвтрүүлгийн ивент итгэгч хаанч хизээд ухах тохиромжтой Кубсковиг нэрсээ бэлгэлж байна. Мөн гайхалтай амттай гайхамшигтай бэлгтэй Кэдбори тоглоом тажиглалыг бас бэлгэлж байна. Нэвтрүүлэгт маань өрлөсөн ирж бонго можох Мишель Гуравтай гайхмаар гоё авьяас үзүүлсэн найздаа маш их баярлалаа. Найздаа сайн сайхны хүсэж байна. Баярлалаа. Баярлалаа. Халбагдаад 7-оор хөгжүүлсэн тавлаарай. Халбагдаад 7-оор хөгжүүлсэн тавлаарай. Амтд орё улаан буудаан шажигнуртай Кэдбори шоколад. Үлэг хөрүүлийн тоглоомтой хамт амтлаарай багчуулаа. Кэдбори Дикэплис. Супер нимгийн орё шинээр ирлээ. Халбагдаад 7-оор хөгжүүлсэн тавлаарай. Халбагдаад 7-оор хөгжүүлсэн тавлаарай. Амтд орё улаан буудаан шажигнуртай Кэдбори шоколад. Үлэг хөрүүлийн тоглоомтой хамт амтлаарай багчуулаа. Кэдбори Дикэплис.